Санхүү төрийн сангийн хилтэс томлог бүртгэл хөтөлбөр тогтвортой амжиргаа 3 төсөл хамтран санхүүгийн ажилтнуудын мэдлэг ур чадрыг дээшлүүлэх сэдэвт 2 өдрийн сургалтыг 10-р сарын 16-наас 17-ны өдрүүдэд зохион байгуулж байна. Улсын секторийн нэгдлэн бодох бүртгэлийн олон улсын стандартын хэрэгжилт, санхүү төрийн сангийн үйл ажиллагаа, орон нутгийн хөгжлийн сангийн хэрэгжилт, иргэдийн оролцоог сайжруулах зорилгоор явагдаж байгаа үг сургалтанд аймаг сумдын санхүү албаны дарга төсвийн байгууллагуудын нэгдлэн бодогч, орон нутгийн хөгжлийн сан хариуцсан мэрэгжилт нар хамрагдаж байна. Аймгийн одоо сум байгууллагуудын нийт 130 гаруй нэгдлэн бодогч нарын одоо сургал семинар бол эхэлж байна. За энэ сургалт бол 2 өдөр үргэлжилнэ. За сургал семинарын гол одоо зорилго нь юу гэхээр одоо санхүүгийн ажилтнуудыг чадваржуулах, санхүү төсвийн одоо өрөөгөөжийг сайжруулах, төсөв санхүүг одоо хариуцлагыг нь дээшлүүлэх, за мөн нэгдлэн бодох бүртгэлийн одоо хөтөлтийг сайжруулах, төсөв санхүүд бүртгэлээр тавих хяналтыг бас мөн сайжруулах. Үүний үрдэнд бол аймаг орны эдийн засаг бас дээшилж, санхүүгийн одоо зөрчил буурч, төсвийн байгууллагууд одоо үйл ажиллагаагаа хэвээ явуулах, мөн одоо бодлого зорилттой одоо хэрэгжүүлэх ийм чухал одоо нөлөөтэй байдгаа. За энэ сургалтыг бид нар бол сангийн яам, мөн тогтвортой амжиргаа төсөлтэй хамтран одоо зохион байгуулж байгаа. За сангийн яамнаас энэ сургалтанд одоо 2 багш, сургач багшаар ирж байгаа. За нэгтлэн бодох бүртгэлийн чиглэлээр одоо нэгтлэн бодогч нарт нэгтлэн бодох бүртгэл сайн байх юм бол тухайн байгууллагын одоо үйл ажиллагаа сайжирч одоо бүртгэлээр тавих хяналтын үрдүнд одоо тухайн байгууллагын төсөв санхүүгийн өрөөгөөж дээшлтгээ хуримтлал бий болдог ийм үрдүн тавиадаг. За мөн төрийн сангийн үйл ажиллагааны чиглэлээр сангийн яамны төрийн сангийн газраас сургагч багш одоо сургалт явуулах бас ирж байгаа. Ховд аймгийн хэмжээнд 9-р сарын 30-ны байдлаар орон нутгийн хөгжлийн сангийн авлага 1.3 тэрбум төгрөг, харин сум хөгжүүлэх сангийн 4.1 тэрбум төгрөгийн авлага буюу зээл олгогдсон дүнтэй байгаа юм. Иймээс Ховд аймгийн засаг даргын захирамжаар аймгийн төсөв, санхүүгийн үр авлагын нөхцөл байдлыг үнэлэх, барагдуулах талаар ажлын хэсэг байгуулагдан ажиллаж байна. Санхүү төсвийн зөрчил нийлээд одоо буурахгүй байгаа. Энэ зөрчлийг одоо бууруулах, цаашаа санхүү төсвийн үйл ажиллагааг сайжруулах зорилгоор бид нэр бас тодорхой бас арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна. За үүний нэг нь болох нэг бол аймгийн хэмжээний төсвийн одоо өр авлага одоо нилээд одоо өндөр явж байгаа. Энэ өр авлагыг одоо зайлшгүй одоо бууруулах ийм одоо бууруулах зайлшгүй шаардлага байгаа. За энэ өр авлагыг бууруулах зорилгоор бол аймгийн засаг даргын захирамжаар ажлын хэсэг байгуулагдсан байгаа. За ажлын хэсэг одоо өр авлагыг одоо 4 бүлэг тувааж 4 чиглэлээр ажлын хэсэг одоо ажиллаж эхнийхээ хурлыг зохион байгуулж өр авлагыг барагдуулах ажлыг одоо зохион байгуулж эхлээд байна. За энэ сургалтанд ч гэсэн энэ одоо өр авлага бууруулах чиглэлээр нэлээд тодорхой одоо өөрөг чиглэлүүдийг сум байгуулах аймгийн хэмжээнд өгч хэрэгжүүлэхээр бид нэ сургалтыг бас зохион байгуулж байгаа маа. Сургалтын үр дүнд төсвийн төлөвлөлт хэрэгжилт түүнд тавих хяналт санхүүгийн мэдээ тайлангийн гаргалт сайжирч ил тодод нээлттэй байх боломж бүрдэх санхүүгийн ажилтнуудын мэдлэг ур чадвар сайжирч санхүүгийн зөрчлийн хэмжээ буурна гэж үзэж байна.